Та бүхэн зохиолч оршихын махчд гэх энэхүү зохиолыг бүтнээр нь худалдан авч сонсохыг хүсвэл зохиолч орших гэх өөрийнх нь хувийн Facebook пэйж руу холбогдно. Махчд зохиолын 1-р бүлэг нь нийт 12 хэсэгтэй бөгөөд 7 хоногт чихэ наа совг дээр 2 хэсэг 1 сар хагасын хугацаанд тавигдах болно. Уран зөгнөлт аимшгийн адал явдалт онц сонирхолтой махчд гэх зохиолд хүжирхийлэл цус нүж аллаг мэтийн зүйлс агуулсан тул ямиг хэдэмзгээр хүлээж авдаг жирэмсэн хөгшин настай болон 16 нас хүрээгүй хүүхэд сонсхийг хориглоно. Чихэна. The Red Махчд. 1-р бүлэг. Харанхуйг эзэгнэх үе. Дөрөвдүгээр хэсэг. Охны туулсан там. Сархагтун охин яагад ч юм хөвгүүнд шууд үнэнээ хэлхийг үсч намайг хүлээж байгаа хов тавлан миний хинбэ гэдэг маань би бол мянган мянган амь тасцсан аимшигт махчин гэлээ. Хөвгүүн чимээгүй болчихоо. Сархагтун охин яасан ингэж хэлэн чинээ санаагүй юу? Гэхдээ би чамд үнэнээ хэлсэн шүү. Би хүн биш. Үнэхээр олон олон хүний мах идэж байсан аимшигтай махчин. Гэвэл хөвгүн. Тийм аимшигтай гэж үү? Гэвэл охин өргөлжлүүлэн. Аимшигтай. Аимшигтайгаар барах уу? Гэхдээ энэ дундаас хамгийн аимшигтай нь би хийсэн тэр бүх аимшигт нүглээс бас цаашид ч үйлдэх тэр бүх нүглээс хизээч цогтж чадхааргүй болсон гэдэг маань л бай. Гэлээ. Тэгтэл хөвгүн их бодлогшронгүйгаар. Аа, ойлгож байна. Хизээч цогтж чадхааргүй тэр их аимшиг чиний дотор бүглэж тэрнийг яаж ч шадахгүй гэдгээ мэдрэх. Үүнээс болж гимгүй хүнийг шархлуулах, гимтэх, цусыг нь урсгах, алах хэрэгтэй болох. Чиний оршилч нь л орчлон ертөнцид гай авчирна гэдэг нь туйлын үнэн байх нь. Энэ яаж мэдрэгддгийг, яаж чамайг зовоодгийг би сайн мэдэж байна. Учир нь би ээж гэсэн тийм ээ. Чич, би ч ялгаагүй зүгээр л гай. Энэ үг муухай сонсогдож байгаа биз? Гэвэл охин түүн рүү гайхан харлаа. Чи, яг л надтай адил зовлонг туулж үтсэн юм шиг ярьлаа. Ойлгож байгаа зүйлийнхээ тухай ярьж чадахгүй байх гэж үү дээ. Үгүй, чи ойлгох ёсгүй. Ийм зүйлийг ойлгохын тулд олон ам хөнөөсөн байх ёстой. Чи тэгсэн гэж үү? Чи алуурчин юм уу? Тэр хамаатай гэж үү дээ. Гол нь би гимшил гэж юу байдгийг мэдсэн. Бас чамайг маш их гимшиж байгаа гэдгийг мэднэ. Хөвгүүнийг ийн хэлмэх зохны нүлмэс өөрийн ирэхгүй урсаж эхэллээ. Хөвгүүн зовлон дүүрэн хөхөлбөр нүдээр охин руу хараад. Чи надад үннээ хэлж болно шүү дээ. Ижилхэн зовлонтой хүндээ зовлонгоо тайлах гэдэг сайхан шүү дээ. Зүгээр л яр. Тэгээд л болов. Зүгээр чамайг ойлгох хэн нэгэндээ зовлонгоо ярихал дотрыг чинь давчдуулж байгаа бүхнийг нэмгэрүүлнэ шүү дээ. Төр чатуга. Гэв. Сархах дүн охин түүнд тэр өдрийн тухай ярьлаа. Нууцад цайзын тухай. Ээжийнх нь хэлсэн зүйлсийн тухай. Нэг ширээний бүтэн сарын турш хооллож хөгжилтэй дурсамж бүтээсэн найз. Ердөө л ажиллах хийж байсан цагдаа эрийг амдаар нь идэх хэрэгтэй болсон гэдгээгээд бүгдийг нь. Хөвгүүний нүд өөрчлөгдөв. Зарим хэсэгт бүлтрэх шахаж, заримдаа бүр уура барьж ятан суухаж. Үнэхээр амар байлаа. Тэнт болсон зүйл? Үнэхээр чиний дотор их л том хэмжээтэй шарах үлдээсэн байх тийм үү? Шарах үлдэх ёстой гээд хөвгүн санаа алдав. Ингээд ярьсан чинь дээрдэж байна уу? Хэмээн асуулаа. Охин зөөлхөн толгой дохов. Тэгвэл үргэлжлүүлэх үү? Гээд хөвгүн инээмсэглэхэд охин түүний нүд рүү бүлтгэн ширтсээр байлаа. 9 настай сархагтун охин нүдэн нээлээ. Өрөөндө байна. Түүнийг сэрхэд ээж нь биш, Педро охтов. Мөн хөдлөх гэж оролцсон ч гарыг нь хөвтөж байгаа оронд нь гинжилчихжээ. Педрогийн харц нэг л онцгой,
нэг л өөр байна. Зүгээр дээ. Анхны хургалж ийм байдаг. Эхний өдөр танд яг амтэн шиг л санагдана. Бас яагаад ч өлсгөлөнгөө барьж дийлэхгүй. Та юу яриад байгаа юм бэ? Ээж хаан байна. Ээж чинь бүхэл бүтэн махчдын эзэнт гүрний хатан. Завгүй байгаа. Тэр өөрийг нь байхгүй чамайг харж хандахыг надад тушаасаа. Ялангуяа энэ зүйл дээр. Учир нь махчдыг анх хүний мах эдсэн үед нь зүгээр орхичих бол үнэхээр ухаангүй аратан болж хувирдаг. Тэд өөрсдийгөө удирдах чаддаггүйгээс болж мах эдхэс өөр юу ч бодож чадахгүй аратан болдог. Үүнээс л болж үлгэр домогт гардаг хачин аратнуудыг хүмүүс янз бүрээр нэрлэн өөр хоорондоо ярилцаж улмаар уламжлуулсаар ирсэн. Үнэн дээр тэдгээр түүхүүдийн ихэнх нь махчдын тухай айл байдаг. Мэдээж тэдгээр домог ярианууд дээр гардаг амьтад хүн шиг биш олон өөр зүстэй дүр төрхтэй гэж гардаг л та. Гэхдээ нэг зүйлийг хэлэхэд махчид бид анхныхаа хүний махыг гэдэж хүч чадлаа олж авсныхаа дараа өөрсдийн булчин яс болоод арьсаа хүсснээр өөрчилж чадна. Гэхдээ нэг л удаа. Тэр нь тэгээд үрд тогтчихно. Тэгжэл ер бусын хажин дүр төрхтэй домогийн аратнууд бий болдог. Эдгээр үлгэр домогт гардаг махчдын дэргэд над шиг зөвлөж туслах нэгэн байгаагүй болохоор л тэд тийм болсон хэрэг л дээ. Өгснийхээ дараач нөхрөө олон жил хүлээсэн бүсгүй. Тал бийтэй ноёны зарц даар юм аа. Гонд туулаа хоёр гэдэл домог үлгэрүүдэд мөнхөрсөн махчид аратнууд ад чөтгөрүүд бас тэд бол горвол жингийн хуйлыг зөрчигчд учраас ихэнх нь баригдаж ал улсаа. Гэхдээ даар юм аа. Бас гонд туулаа хоёр гэхметийн домог болсон хуйл бус оршихуунууд одоо хүртэл баригдахгүй байгаа. Петрок ийн хэлэх үед 9 настай бяцхан сорхагтун охин өөрийнхөө дотроос нэг л аимшигтай хорж захирахын аргагүй ад тэрэнгийн зүйл овлцсон ирж буйг мэдрэх шиг болво. Охны амьсгаан давхцаад ирснийг харсан Петро ийн хэллээ. Мэдрэгдэж байна уу? Тэг нэтер мэдрэгдэх ёстой. Учир нь та хүний мах хүртээ дуудаагүй байна. Дахиад идэхийг хүсэж байгаа. Энэ ухаангүй хүсэл таныг жинхэнэ аратан болгох болно. Харин та тэднийг бодвол илүү азтай. Учир нь би танд туслахаар энд байна. Бас энэ бол хамгийн ихний хичээл. Махчин болсон би мах бод оюун санаатайгаа харьцаж сур. Ганцхан л зөвлөгөө өгье. Зүгээр л өөрийн ухаантай байх гэж хичээ. Хэн гэдгээ сан. Аратны хүсэлтэд бүү захирагд. Ийн хилэд Педро охны гарнасаа таглаа. Өөрийгөө удирдаа. Хэн байх ёстойгоо үргэлжсэн. Бесалг. Би танд туслах болно. Гэт Педро охны хазар дээр үнсээд тэндээс гарлаа. Тэгтэл яг энэ үеэс охинд аимшигтай ихэр бүр хэдэн сар юу ч хийдэггүй юм шиг өлсөх мэдрэмж төрж эхлэв. Бүр байж суухын аргагүй болж амьсгаан давхцаж бас яг үүнтэй зэрэгцэн бие мах бодин гинэтхэн өөрчлөгдөн ховорж ихлэхийг анзаарлаа. Бүх зүйл ахиад л тэр өдрийн шиг давтагдж гар нь нүдэн дээр нь хөхөнгийн туяатай болж хуруунууд нь урган хумс нь яг л бүргэдийн савар шиг болчихсан байх ба хүмүүн бусын урт хилэнд нь чоных шиг ярзаасан шүднүүд тэмтэрэгдэн өмсөж байгаа ховтсон ч урагдж биеийн тэр чигтээ хөхрөн цайж арьс нь хүнийх биш гэмээр болсон бөгөөд дөрвөн мөч нь хідэн тийш тэлэгдэх ажээ. Энэ бүхнийг харан үхтлээ айсан охин ээжигээ дуудан орилж гарлаа. Гэхдээ хоолой нь хүмүүн булсын муухай сонсогдож байна. Ээжээ! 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 Хаалганы цаана үнэндээ Педрогийн хамт анун гооч зогсож байна. Хатан минь, та ийм зүйл хийж байгаадаа итгэлтэй байна. Хүчрхэг байх тусам эхний хэдэн өдрийн өлсгөлөн бүрч аимшигтай байдаг шүү дээ. Ялангуяа хааны удмын хүч түүнд яаж нөлөөлж байгаа бол гэхээс л. Анунго айдас дүүрэн харцаар инэмсэглээд. Гэхдээ энэ хамгийн зөв аргаа. Тэр хүчрхэг болох ёстой. Өөрийг нь хүлээж байгаа тэр ховь тавлан хүлээж авахар хэмжээний хүчтэй. Махчид бид төрхөөсөө л хэцүү амьдралыг хэцүү ховь тавлан туулах ёстой болдог. Маханд шунах хүсэл махчдын эзэнт гүрний болон гурвал жингийн хуйл дөрмөнд зогцож амьдрах ёстой. Ер нь улаан ертөнцид амьд үлдэн гэдэг өөрөө юу болохыг чи мэдж байгаа.
Харин би энэ улаан ертөнцид охиноо хүчрэхэг өөрийн хувь тавиланга өөрөө бүтээж чадахгүй зэ хүчрэхэг нэгэн байхыг хүсэж байна. Тийм учраас би чамд найдаж байна. Охинд минь туслаж чадна гэдэгт итгэж байна. Гэж хэлээд яваад өглөө. Сорхагтун хашгирсаар л. Хүнд хэсгийг надад даатгаж байгаа юм биз дээ. Гэхдээ төрсөн охиноо ингэж тарчилж байхыг харахыг хүсэхгүй байгааг чинь би ойлгоно. Тийм учраас энэ үүргийг би нэр төртэйгээр гүйцэтгэнэ. Гэж өөрөө өөртөө хэлээд түрүүнээс хойш архирсаар байгаа охины зүг анхаарлаа хандууллаа. Дээр хэлсэнчлэн махчдад нэгэн давуу тал байдаг. Тэр нь би энэ хүссэн үедээ мот ацлагдах. Жишээ нь би тулалдах хэрэгтэй болох үедээ далавч ургуулдаг. Тэр далавч намайг агаар дээр яг л сөнөөгч онгоц шиг хурдан эсгэж чаддаг бас өд бүрээ худах шиг хурцлаад дайсан руугаа холын зайнд дайралт хийж чадна. Ойрын тулаанд ч бас сайн. Тэр далавч минь яг л элд шиг байж чаддаг. Чиж гэсэн тийм зүйл хийх гэж оролдох хэрэгтэй. Ихэнх нь мэдээж тийм болж чадахгүй л дээ. Жаахан хурдтай, хүчтэй, тэгээд урт хумс, урт шүд. Мөн 5 метрхүүнүүд нь хурцлагдахаас өөрөөр сайжирч чаддаггүй. Бүр зарим нь элдв янзын гажиг төрхтэй болох нь байдгаа. Би яаж тийм зүйл хийж чадсан бэ гэвэл тэр ихний хідэн хоногтой буюу эд ховирч тогтворгүй байгаа үедээ өөрийгөө сахиусан тэнгэр болж байна гэж чин сэтгэлээсээ итгэсэн. Тааж нэг тиймэрхүү итгэл олж ав. Одоо таныг түр зуур орхий доо. Та бүхнийг ганцаараа даван туулах хэрэгтэй. Хүчтэй байдгийм шүү. Гэж хэлээд Педро яваа төглөв. Ингээд охин тэр там дунд ганцаархна үлдв. Эхлээд үнэхээр л хүний мах идэх бас хүний ам бүрлэх хүслээс өөр юу ч бодогдохгүй байлаа. Яг л зүйт шиг. Хэнэг нь түүний өмнөөс бодож, түүний өмнөөс уурлаж, түүний өмнөөс өлсөх шиг. Гэвч зовлон тарчлан ясанд нь тултал мэдрэгдэж байва. Өөрийгөө хянаж чадахгүй байна. Ядаж байтал тэр өрөө зүгээр л өөрийнх нь өрөөг дуурайлган хийсэн хан шал орон тэр чихтэй ган төмрөөр цутгсан хуурамч өрөө байв. Анхнаасаа түүнийг энэ тойрхоор бүтээсэн бололтой. Нар сарны гэгээ орж ирэхгүй учир өдөр шөн ялгагдахгүй байна. Тэр гинжин ч үнэхээр дийлдэшгүй эд байлаа. Бугойвч дээр нь эртний монгол бичгээр ямар нэгэн зүйл шившжээ. Сайн гаргаад уншвал чи зөвхөн өөрөө өөрийгөө олж авсны дараа энэ гинжийг тайлна хэмээн биччээ. Гэвч энэ бичиг дээрх зүйл биелэгдтэл охинд бараг л үүрт нэгэн галвыг дуустал танд хоригдож буй мэд санагдаж байсан юм. Нэг бол мангас дөрхтэйгээр гинжнээсээ суллагдах гэж байдгаараа хичээн бархирч, нэг бол зүгээр л хэвтээд үсгэлэн тарчлан зовлонгоо мэдэрч цаг хугацааг барж байлаа. Тэгсэр хүн зовж байхдаа өөрийн мэдлгүй зовлонгоос мултрах гэж хичээн өнгөрсөн бүхнээсээ ухаарн бүхэл аргыг сөвөгчилж байдгийн адилаар охин ч Педрогийн өдөр болгон хэлдэг үгсийг яа харахгүй дагхаар шийдвэ. Бас Педроч түүн дээр өдөр болгон ирж юу хийх, яа хийхийг нь хэлж өгдөг байлаа. Бесалага. Зүгээр л тайвшираад эрүүл ухаанаахай. Хайж олсон бол хадгалахыг хичээ. Энэ болохгүй байна. Энэ болохгүй байна. Чи хийх ёстой. Эцсийн эцэст танд хамгийн сайн тусалж чадах хүн бол та өөрөө шүү. Та өөрөө. Охин хичээсэ. Энэ удаа жинхнээсээ хичээсэн. Энэ ч яванда арайхийн үр дүнгээ өгч эхэлсэн ба үүнтэй зэрэгцэн яагаад ч юм өлсгөө болж эхэллээ. Яг л лам нар шиг бясалган суух бас сэтгэл санаач дээрдэж мангас шиг төрхөөч аажмаар өдөрдох болов. Тэгээд түүний хэлснээр өөрийн хүчрэхэг дүр төрхөөч олохыг хичээжээ. Чиний хүчрэхэг дүр төрх бол өөрийгөө яг юу гэдэгт итгэж байгаагийнх гэсэн үг. Би танд далавчаа харуулнаа гүнжтэн мэн. Танд харуулах болно. Гол нь өөрийгөө л өдөрт. Ямар нэгэн сайхан зүйл гэдэгт чин сэтгэлээсээ итг. Хэцүү юм аа. Энэ бол арай л боломжгүй юм байна. Өөрийгөө аратан ад тэрэн гэдгээс өөрөөр төсөөлж чадахгүй бай. Бүх зүйл боломжтой байхаалбгүй.
Би ямагт таны талд байх болно. Сор хаагтун. Охин өөрийгөө удирцсаар оюун ухаанаа тунгалагсаад ирэхийн сацуу ой санамжинч сайжирч урд нь уншиж байсан мэдлэгээ баттахан аманда бултнач. Бас урд гертэ хийдэг байсан тулааны дасглаач ирчмтэйгэр бэлдэж эхэлжээ. Ингэсээр нэг л өдөр бүх зовлон тайлагдж гэнж өөрө тайлагдлаа. Гэвч энэ хүртэлх мөчд охин үнэндээ ганцаараа байгаагүй юм. Түүний дэргэд Педро байсан. Түүнд үргэлж зөвлөж мөн хамт байдаг байсан. Охин түүний хэлсэн үг бүрийг дагсны ачаар л тэргэнжнээс мултарсан юм. Харин гинжнээс мултармагцлаа. Хаалгач бас нээгдэж цаана нь ээж зогсож байна. Охин ч ээжийгэ хармагцаал гуйж очин ингэртэн тэмрүүлэн. Ээж? Өв? Би хэр удаа энд байсан бэ? Нэг жил. Бурхан минь гэж. Тийм богинохон уу? Надад бол амьдарч ирсэн бүх хугацаанаас минь хамаагүй урт санагдсан. Тийм байх ёсгүй байсан л да. Гэхдээ чи төдий чинийгээрээ тийм хүчтэй, тийм харанхуун амтан гэсэн үг. Ээжээ. Югев, миний охин. Намайг дахиж хизээч битгий энд хороорой. Ээж нь ч бас ингэж удна гэж бодсонгүй. Өлсөглөн ийм хүчрэхэг байна гэдэг. Чи өрд миний хизээч харж байгаагүй авгаа нэгэн болох бололтой охин минь. Энэ үед Педро охиныг нулимс цэлэгнүүлэн ширтэж байсан юм. Охин ч түүн рүү хараад инэмсэглэн. Баярлаа. Чамгүй бол би давж чадахгүй байсаа. Гэхдээ Педро. Гэхдээ чи үгдийг өөрөө л хийсэн. Гэж хэлвэ. Ингээд охин яриагаа дуусгасан байх ба нэг л мэтгэд хөвгүүний мөрөн дээр налчихсан асгартал ойлчихсан сууж байна. Харин хөвгүүн зүгээр л сорхагт түүний үсийг зөөлхөн гэл. Генетл. Генетл бүх зүйл тийм болчихсон? Эсвэл тийм биш байхаа? Надад энэ бүхэнд дасахсах хөөч байгаагүй. Бүгд надгүйгээр урагшилсаар байсан. Эсвэл бас л тийм биш. Надад хийж чадах зүйл байсан байхаа? Ямартай ч миний хувь тавилан тийм байж таарсан. Ялангуяа миний амьдралд хамгийн том шарх хар нүх бий болгосон үе бол тэр нэгэн жил. Одоо би давчуу газраас хөтлөө айдгаа. Эсэргээр асар том орон зайл намайг тайвшруулдаг болсон. Тэр үеийн тухай зөвхөн бодоход зүрх хөндөрлөн өвддөг. Харж байна. Ингэж хэлж байхдаа хөвгүүн үнэхээр л охины нүдийг ямар аимшигтайгаар харанхуйлсан байгааг харсаар байла. Охин өргөлжлүүлэн. Тэр харанхуйд өнгөрүүлсэн хугацаа л магадгүй намайг өөрчилсөн байх. Миний дотор ямар нэг юм хийчихсэн. Бусдад туслахын төлөө юунд ч бэлэн байсан охин гэнэтхэн л хүний амийг юм чинээ бодолгүй хөнөөж орхидог аратан болсон. Би мэдээч би хивэрэ. Гэхдээ дотор байгаа зүйл гарч ирэхэд би биш болдог. Ямар нэгэн аимшигтай зүйл болоод хувирчихдаг. Өөрийн хизээч болохыг хүсээгүй тэр зүйлээ. Ээж минь надад тийм зүйл хийсэн. Хийсэн зүйл нь ч бүтсэн. Гэхдээ тэр дотор байхдаа би бас тэр зүйлийг яаж хин хаач сурсан. Надад Педро зааж өгсөн юм аа. Түүнгүйгээр би үүнийг давахгүй байсан. Гэлээ. Хөвгүүн. Гэхдээ тэр хичнэн хичээсэн ч нэг л зүйлийг хийж өгч чадаагүй бололтой тийм үү? Миний чамд яг одоо хийж өгч байгаа зүйлийг чи өрд хизээч хинтээч бас Педротойгоч ингэж өөрийнхөө дотрыг уудлаж байгаагүй биз дээ. Гэхдээ охин түн рүү нэгэнтэй зөөлхөн харснаа. Энэ чинь шудраг бос шүү дээ. Тэр үнийг угаасаа чадахгүй байсан байх. Тийм хүн биш. Учир нь тэр тэдний нэг болохоор бас надаас өөр зам туулсан болохоор. Гэхдээ л миний төлөө юу ч хийж чадна гэдэг тэр гайхалтай хэсэг нь одоо ч түнд байгаа. Гэлээ. Ийн ярьж дууссанаа охин сая амьсгав. Хөвгүн инээмсэглэж. Өнөөдөртөө хангалттай юм байна. Гэвэл охин тийм ээ. Хангалттай. Бас арай л дээртчихлээ. Гэв. Магадгүй чи асуудлаа шийдвэрлэх гэж оролдох хэрэгтэй байхаа. Чи энэ ховь тавлан хүсэхгүй байгаа. Тиймээс ховь тавлангаа өөрчилж болно. Жишээ нь зүгтах юм уу? Хаанахтай өөр газар бүхнийг шинээр эхлүүлж болно шүү дээ. Яах вэ? Чадал минь хүрвэл болох л байх л да. Гэхдээ би ээжэс хизээч зүгтэж чадахгүй. Нэгт гэвэл тэр үнэхээр хүчрэхэг дайчин.
бас энэ улс дахь бүхий л махчин хүмүүсийг өөрийн мэдэлтэд байлгадаг. Тэдний удирдахч хатнаа. Төвөнд махчдын бүхэл бүтэн айрын байгаа. Горволжингийн ивэлэр ямар ч цагдаа ямар ч хууль хүчний байгууллага түүний дайсан татуслахгүй. Тиймээс тэднээс зүгтэх арга байхгүй. Магадгүй тэдний нэг нь яг одоо чи бид хоёрыг хараад сууж байгаа. Бүр чамайг намайг махчин битгий бол гэж ятгавал алчгаж мэднэ. Охныг ийн хэлэх үед нээрэл тэдний сууж байсан барилгын дээврийн ойролцоо хаан ихтэйгээс хідэн хар хувцастай хүмүүс ажиглаж байлаа. Сархагтун үргэлжлүүлэн. Хоёрт гээд үгүй гүйцээгээгүй байхад нь өнөө хөвгөн. Өөрөөсөө зүгтж чадахгүй байгаа тийм үү? Яагаад гэвэл чи ээжтэй хайртай? Гол нь ээжтэй үнэнч зүтгэхээр шийдсэн. Чи өрн төрснөөсөө хойшл ээжийнхээ бахархлыг төрүүлэхийг хүсдэг охин байсан байх тийм үү? Ээжтэй таалагдж ээжээрээ хайрлуулахын төлөө бүхнийг хийдэг. Ээжигээ гомдоож уурлуулах нь чамайг магадгүй бүр зовоодох байхаа. Ээжийг шархлуулбал магадгүй шархлуулсан чи илүү зовох байх. Хэвэн үгүй лээ. Чи яач? Үгүй байсан бол махчдын айрын мэтийн саад дотор чиний хүлд тэглэхгүй байсан байх. Чи тоож ч харалгүй тэдний хүүрэн дээгүүр нь алхах байсан. Химээ хөвгүнийг ярьж дуусаагүй байхад охин. Одоо хангалттай. Химээ түүний ярихыг зогсоолоо. Хөвгүн гайхан чимээгүй болчихлоо. Тэгтэл охин гинэд бугуун цаг хараад. Өө. Ээжийн зөвшөөрсөн цаг дуусчихж. Харихгүй бол болохгүй нэ. Гүргээд өгөх үү? Өө зүгээр зүгээр. Ядаж нэрээ хэлчихэж. Охин чимээгүй зогссоор. Хөвгүн ах зэрэг гомдонгүй өнгөр. Тиймдээ танихгүй хөвгүүнд нэрээ хэлээд юу гэх вэ? Тэгвэл сошиал хаяга өгөөч. Гэвэл охин сандарч. Гэхдээ би чамтай найз болох хэсгээ шийдэж үгүй байгаа штт. Ер нь би чамд ийм галзуу хүний амнаас л гарах галзуу зүйлс ярьж байхад чи яг л байдгал зүйл юм шиг хүлээж авлаа. Яагаад? Гэлээ. Энэ тийм хамаатай гэж үү? Ямар ч л байсан хоёулаа мэдрэмжээ чин сэтгэлээсээ хуваалцлаа шүү дээ. Энэ л хангалттай. Бас ядаж сошиал хаяга өгчгөж болохгүй юу? Ийм хилээд хөвгүн ахиадал өнөө хөөрхөн ине дээрээ охин руу энэ эмсгэллээ. Ингээд тэд сошиал хаяга солилцоод хоёр тиш салцгаа. Охиныг холдож явсны дараа хөвгүүний утас дуугарва. Утасны цаанаас. Давгүй болчих шиг боллоо шүү. Чамд барага анхныхаа харцаар дурлчих шиг боллоо. Гэвэл хөвгүн. Тэглэ, сүбэт аха. Ямартай ч ажил их бүтэмжтэй байх юм шиг байна. Гэв. Сүбэт энэ. Бодсон бүх зүйл нь санснаар нь бүтэж үгүй мэт энэ эмсэглэж. Дараагийн зааврыг хүлээж байгаарай. Гэлээ. Ойлголоо. Ийм хилээд хөвгүн уцаа таслаад охины араас энэ эмсэглэлээ. Тэр энэ эмсэглэл нь охиныг үнэхээр л өхөрцснийх байв. Та subscribe дарж манай сувгийг дэмжээрэй. Мөн хоохон дээр дарснаар дараагийн бичлэг ороход танд мэдэгдэх болно. Баярлалаа.